Сонсогдчихвэн үү? Сонсогдчихвэн. Аа за. Монгол улсын хурлын дарга ихэнх гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 10-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын шүүхийн тухай хуулийг шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2021 оны 1-р сарын 7-8-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хуульцсан байнг оруулж шилжүүлсэн. Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед шүүхэрхий зөвлөл болон сахилгын орооны шүүгч бус гишүүнийг улсын хурлаас нээлттэйгээр дэвшүүлж томилгооны сонсгол зохион байгуулж томилох, түүнчлэн улсын дээд шүүхийн шүүгчид нэр дэвшигчийн талаар улсын хурл танилцах сонсгол зохион байгуулдаг байх санал дэмжигдсэнтэй холбогдуулан Монгол улсын хурлын чуулганы уралдааны нэгэн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулан хэлэлцүүлсэн болно. Байнга ороо 2021 оны 1-р сарын 13-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явууллаа. Байнга орооны хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед гишүүдээ санд гараагүй тул улсын хурлын гишүүн ажлын хэсгийн ахлагч Б-2 Монгол улсын хурлын чуулганы уралдааны нэгэн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 22-р заасныг үндэслэн хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эцлэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормийн санал гаргасныг байнга орооны хуралдаанд оролцсон гишүүдээ олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын шүүхийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөй холбогдуулан боловсруулсан Монгол улсын хурлын чуулганы уралдааны нэгэн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх үйлчлэн байнгын санал төгөлтийг хэлсэн шийдвэр өгөхыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.